За, баярлалаа. Би болонгууд Зоригт баатар. Тийм, манай аав өвөө хоёр болонгууд өвөөгөө маань онгоцуудлын гунаажуу гэдгийг. Тэгээ би өөрөө бол Халзанд Унаган нутаг Халзангийн хүүхэд. Тэгээ багасаа өвөө ах аавыгаа дагаад морь уяж сурсан. Унаач байсан. Тэгээ унаач байсан. За, би ер нь жоохноос унасан. Тэгээ 7-оос л унасан морийг. Би 2000 оноос ахуулаад уяж болсон доо. 97 8 онд өвөөтэйгөө уялаа, тэгэл нэг хамгийн сүүлд мориноос гасагдахдаа нэг манай энэ Халзангийн Цэрэн гээд ах юм аа нэг галтар даа манай өвөө худалдаж ирж байсан. Тэр галтар даагыг байгаад өвөө маань ингээл миний өмнө мориноос хасагдлаа. Тэгээ би 98 онд мориноос хасагдж байсан. Тэгээд тэрийг унаж түрүүлж байсан би. Тэгэл тэрнээс хойш л морь уясан да. Энэ болонгууд миний аавын ах нь дүү нь Сарлаг гэд Халзангийнхан мэддгийг Боцорог гэд Сарлаг Боцоргоор нандахгүй. Би тэр ахаасаа л аягүй их юм сурсан. Тэр ах маань намайг ийм морийг ингэдгийг, ингэж нарийсвал ингэдгийг, хуртай морь ийм байдгийг, хургуун морь ийм байдгийг, багаасаа уясан морь чөмөгтэй байдгийг, чөмөггүй байдгийг л зааж өгдөг байсан. Би тэр хүнээс ч их юм сурсан. Өвөл би одоо 11 сар оруулаад тэгээд л гаргаад л зас ороод ирэнгүүт тэгэл морьд хүлээд л тэгээд чоноод л тэгэл эдлэгээнд нь оруулчихдаг юм доо ер нь өөрөө бол. Тэр ахаасаа өвөө ааваасаа сурсан одоо тэгээ 11 сар гаргаад л ер нь тэгэл морьдыг араа нэг айхтар газар хөлдөхөөс өмнө тэгэл эхэлждэг юм. Жилийн дөрвөн улирал одоо бол одоо чи ер нь тэгээд эрлийн задуу гарч ирчгээд адуу чи бас байнгын тэжээлтэй. Тэгээ надад бол эрлийн задуу бол байхгүй. Би бол өвөөхөө галтар азрааны төл, хүрээ азрааных нь төл гүүнүүд над байдаг. Тэгээ төлийнх нь төл гээл одоо тэдрээсээ л унагаад дуграал би ер нь айрагтар болсон доо. За, энэ могой жилдээ элгээрээ хамгаалан төрлөөрөө түшээ хамгаалан болтугай.